Хөтөлбөртэй хамтдаа баярлалаа. Хар хором хотыг байгуулахаар ерөнхийлөгчийн зарлиг гарч засгийн газрын 2024-өөс 2028 оны үйл ажиллагааны хөтөлбөрт тус хотын бүтээн байгуулалтыг хэрэгжүүлэхээр төлөвлөсөн. Эхний ээлжинд тус хот нь 500 мянган хүн амтай аялал жуулчлал, хангаан бүсийн тулгуур хөгжлийн төв байхаар төлөвлөсөн байна. Эхний ээлжинд Улаанбаатар дүн чиглэлийн 6 игнэ 101.7 км, Лүн хар хором чиглэлийн 4 игнэ 189.6 км автоцам зам, Улаанбаатар хар хором чиглэлийн 1-р зэрэглэлийн төмөр замын зураг төслийн ажлыг хийж гүйцэтгэнэ. Ингэснээр баруун бүс болон шинэ хар хором хотыг зорих зуулчдын урсгал нэмэгдэн хэмээн үзэж байна. Одоо Монгол Улсын засгийн газраас тэргүүлэх 14 мега төсөлт бол одоо уламжлалт мал аж ахуй үйлдвэрлэлийг дэмжих үндсэндээ одоо шинэ хар хором хотыг бол одоо бий болгохын хоёр томоохон асуудал бол орсон. Аялал жуулчлалын салбарыг бид нар хөдөө аж ахуйн салбартаа ингэж параллелд авсарч ирж байж энэ хангаан бүсийн 3 аймаг маань одоо төсвийнхөө орлогыг өөрөө бүрдүүлдэг бие даах энэ боломж олцсон бол цаашаа ингэ өгж явна. За аялал жуулчлалын салбарт манай Харангаа аймгийн маань дөрвөлж алхаж байгаа шүү дээ. Аялал жуулчлалын мундаг одоо энэ олон ивент арга хэмжээ зохион байгуулж байна. Аялал жуулчлалыг аж ахуй нэгж иргэдийн дэмжиж байна. Ашиг орлогыг нэмэгдүүлж байна. Тэгэхээр бид нар одоо юу гэдэг Харангаагаан төссөн энэ одоо аялал жуулчлал алтан гурвалжин гэж яриад байгаа. Өөр хангаан аймагтаа нэг аялал жуулчлалын нэг ивент зохион байгуулждаг бид нар. Нийт аялал жуулчлалаар ирж байгаа жуулчдын дийлэнх нь бол одоо байгалийн болон соёлын аялал жуулчлалаар суйрлан ирж байгаа. Тэр дундаа одоо адал явдлал аялал жуулчлал за үүнээс гадна шашны аялал жуулчлалыг сонирхож ирж байгаа. За манай хангаан бүсийн давуу тал юу байгаа вэ гэхээр бидний одоо эртний лууд хот за хар хором хотын туур гээд археологийн маш их олдвруудтай за үүнээс гадна соёлын нөөц ихтэй за байгалийн нөөц ихтэй буюу одоо байгалийн нөөц гэхэд манай одоо өгийн нуур байна, тэрхийн цагаан нуур байна гээд гих мэтлэн байгалийн одоо аялал жуулчлалын нөөц ихтэй ийм газар байгаад байна. Хар хором хотын тал хувийг ногоон байгууламжтай сэргээгдэх эрчим хүчээр цахилгааны хэрэглээг шийдэхээр эхний ээлжид төлөвлөжээ. Шинэ хот 2 аймгийн нутаг дэвсгэрт байрлах бөгөөд хангаан бүсийн эдийн засгийн тулгуур хот болох бүрэн боломжтой юм а. Түүхэн талаас аач тэр аваад үдсэн өнөөгийн нөхцөл байдлыг үдсэн тэр хар хором хот бол цаашдаа Монгол улсын одоо хөгжлийн гол тулгуур төв байх нь ойлгомжтой болж байна. Тэгээ бид нар засгийн газар дээр үзэл баримтлал батлуулахдаа нэг 5 гол зүйл дээр аялал жуулчлал, эдийн засаг, хамтын ажиллагаа гээд энэ юунаас гарч ирж байгаа юм гэхээр тэртээ 1220 онд их эжийн Чингис хаан хар хором хотыг байгуулах тухай зарлага гаргаад ингээд хар хором хот маань мөн хааны үед одоо хөгжлийнхөө оргил түрээд ирэхэд энэ бол дэлхийн улс төр соёл эдийн засгийн том төв байсан. Тэгэхээр энэ уламжлалыг бид нар цаашдаа авчих ёстой гэдэг том логик одоо философинд байж ах ёстой байгаа. Мөн эхний ээлжинд 2026 онд шинэ хар хором хотын ерөнхий төлөвлөгөөг батлах бөгөөд цаашид хэсэгчилсэн төлөвлөгөөг батлахаар ажиллаж байна. Мөн түүхэнд урсгалуудыг сэргээх, эрүүл мэнд боловсролын үйлчилгээтэй засаг захиргааны нэгж олон улсын компаниуд болон зарим элчин сайдын яамыг тус хотод байршуулахаар төлөвлөжээ.